За Монгол Улсын Ерөнхийлөгч Баттулгын гаргасан зарлигын дагуу өнөөдөр төрийн ёслол хүндэтгэлийн өргөөнд туульчид, тууль хайллаа. Тууль хайлах ёслол төрийн тэргүүн болон ерөнхийлөгчийн хамгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны удирдлага, боловсрол соёлын шинжилгээ ухааны салбарын сайд туульч судлаачдын төлөөлөл оролцсон байна. За Монгол төмний бахархалт өв соёл үеэс үед уламжлагдсан аман бэлгийн их ундар болсон баатарлаг туйлсаа дээдлэн дэлгэрүүлэх зорилгоор Монгол Улсын Ерөнхийлөгч 2019 оны 1-р сард зарлиг гаргаж байсан. Тухайн зарлигын дагуу жил бүрийн хаврын тэргүүн сарын шинийн 3-ны өдөр болон өвлийн тэргүүн сарын шинийн 3-ны өдөр төрийн ёслол хүндэтгэлийн өргөөнд баатарлаг туйлсыг хайлж байхаар тогтоогод байгаа юм. Миний зориг Монгол морины шандас байгалийн сүр хүчин Монгол гэрийн болон төрийн ёсны эхлэл үүслийг үгийн гайхамшигаар багтан бүтээснэг бид бас харж сонсож байна. За Монгол туулийг өвөг дээдсэн цэцэн сургаал бэлэг номлол хэмээ үзэж ард түмний ой ухааныг аман дамжлага цээж эрдмээр дамжуулан өртөөлн тээсээр өнөөгийн бидэнд авчирсан туульчдаа талархаж байна гэдгийг төрийн тэргүүн илэрхийлээд байна. Энэ удаа туульчид 7 түмэн настай довон хар бүх хэмээх туулийг хайллаа. Харин туул хайлахын өмнө алтаа магтаалыг заавал хэлдэг. Алтаагаа магтахад ган гачиг зуд зурхан өвчин зовлон гай барцтаас хамгаалдаг бүх зүйл сайн сайхан болдог хэмээн эртний туульчид үздэг байна.